За, тэгээд энэ ацан бандажнуудад, бенз гагануудад би хэлээд орох юм. Ер нь бол байна шүү дээ. Тэр бөхийн тэнгэр нь бол тэр жилдээ даацсан явж байдаг шүү дээ. Түрүү бөхийн тэнгэр бол тэр чигтээ даацсан явж байдаг. Ацан бандажнуудаа. Мөнхбаатар Арслангийн яриаг хууллаа мууллаа гээд ингээд бичээд ах шиг байна. Мөнхбаатар Арслан бол саяхан одоо тэр Хачиртай Бантан гээд Золбоогийн нэвтрүүлгээр орж ярьсан. А Хиймор Алхаа би бол аал одоо хэдэн сарын өмнө одоо ингээд лав гэрэл зааныгаа төрүүлнэ. Тэ, энийг бол би мэдэрж байна гээд ярьсан. Тэ, энийг одоо энэ бичлэг мичлэг нь байгаа. Тэгээд ороод үзээрэй. Ацан бандажнуудаа. Та нарын одоо тэр ярьж байгаа хэлж байгаагаар бол тэр өдрийн тэнгэр мэнгэр байдаггүй юм. Тэр жилдээ тэнгэр нь даацсан явдгийн. Ацан бандажнуудаа. Тий, бүх мэдэхгүй ацнуу зүгээр хиймортой хүнтэй бол та нар маргалдаад үнэхээр амжилт олохгүй. Би бол зүгээр бөхийг бол бас мэдэрдэг биз дээ байхгүй.